За, сайн байцгаана уу. Тэгэхээр Өмнөд Солонгос улсын Black Combat холбоонд Монгол улсыг төлөөлөөд оролцож байгаа 8 тамирчин маань өнөөдөр жиндээ орсон. Тэгээд маш гоё гоё мэдээнүүдийг та бүхэндээ дуулгах болно. Тэгээд орчуулгаа шууд эхэлцгээе. 백호 선수 56.9 패스. 칸 선수 56.5 패스. 1 2 3. Би чамайг алнаа мó мэдрэл гөлөг минь. Маргааш торон дотор ороод чамайг арчиж хаяна заа юу гөлөг минь. 죽여줄게. Өмнө нь ярьсан гэрээгээ аваад ирлээ. Гарын үсгээ олоо зур. Аваад уурших талаас нь аваад. 타이권가지고 거친 나오고 тэрний гэрээ гинэ. Чи хийсэн юмдаа харамсана даа заа юу. Би 할 거야 너. 왜 Харамснаа заа юу. Зүгээр зодмоор байна уу? 그래. зүгээр маргааш үзье. 어 그래. Үзмээр байна уу? Мэдрэл гөлөг минь чи хүрээд ир дээ. Үхэж байсан тагжгар минь хүрээд ир дээ чи. Юу чаддгийг чи харъя л да гөлөг минь. 지랄하지 마. Монголчууд бол бүгдээрээ нохойн баас. Би энд байгаа бүх монголчуудыг зодож чадна. 매치 금사자 선수 59.1 실패. Тэнцсэнгүй. 브로클 선수 57.0 패스. 밴텀급 매치 흥랑 선수 61.7 패스. 보르추 선수 61.6 패스. 1 2 3. 페더급 매치 오공 선수 65.9 패스. 젤메 선수 66.0 패스. 1 2 3. Fighting was okay. 1 2 3. Good. 라이트급 매치 흑수리 선수 70.0 패스. 7라운드 선수 70.3 패스. 1 2 3. Good. Nice. 오케이 오케이. 웰터급 매치 팔콘 선수 77.2 패스. 쿠빌라이 선수. 76.8 패스. One, two, three. 미들급 매치 제베 선수. 83.8 패스. 헤비급 매치 금도장군 선수. 109.3 패스. 무칼리 선수. 102.1 패스. One, two, three. 플라이급 매치 금사자 선수. 59.0. Жин үзлэг 1.8 кг хэтэрсэн тул амжилтгүй тооцлоо. One, two, three. Good. 중국 Хятад багийн 84 кг тулалдах ёстой байсан тамирчин жиндээ орж чадаагүй тул түүний оронд өөр хятад тамирчин орлохоор болсон. Гэвч орлож орсон тамирчингаас допинг илэрсэн тул Монгол багт шууд нэг оноо өгч байна. Бас 57 кг тулалдах хятад багийн Туулиан 1.8 кг хэтэрч жиндээ орж чадаагүй тул Монгол багт дахин нэг оноо өгч 2-1 гэсэн оноогоор тулалдах болно. Туулиа жиндээ орж чадаагүй тул түүний өрсөлдөгч Баяндүүрэнд тулааны цалингийн Fight Money-гийн 50%-ийг бас өгөхөөр болсон. 마이너스 2점이 감. 아, 제베 선수 지금 미들급 기존 로스터였던 혈기 선수가 부상 아웃되고 도살자 선수가 대체 투입됐는데 금지 약물 복용 자백으로 인해서 경기가 취소됐어요. 좀 기분이 어떠신가요? Тэгээ жоохон харамсалтай байна. Тэгээ энэ хүртэл ирэх гэж аягүй олон зүйлийг тэвчиж би өнгөрөөсөн. Тэгээд маш их өлсгөлөн байна. Тулаанаар, шинэ мэдлэгээр, одоо мөнгөөр тийм ээ. Тийм учраас одоо энэ хоёр залуу хоёулаа ирсэн байна. Энэ хоёр залууг одоо чанаад идчихээр хэмжээний өлсгөлөн байна. 그래도 경기 취소됐는데도 개최를 성공해 왔네요. Мэдээж энэ зүйл бол багийн тэмцээн, тэгээд улс орны нэр хүнд явж байгаа. Давхар багийн хариуцлага явж байгаа. Тэгээ яг энэ Black Cup гэдэг 7 хүний бүрэлдэхүүнтэй багийн төлөөлөл учраас би өрсөлдөгч маань байхгүй байсан ч би тодорхой хэмжээний хариуцлагатай байж жиндээ орох ёстой. Хариуцлагаа хүлээсэн, би ялалтаа авсан. Допингийн асуудлыг бол байж болзошгүй зүйл гэж би боддог. Өмнө жидсүү тамирчин байхдаа жилдээ хоёр удаа допингийн шинжилгээнд хамрагддаг байсан. Тэгээд манай Монгол эрчүүд ярихдаа хэлсэндээ хүрдэг хүнийг эр хүн гэж ярьдаг. Тийм учраас ер нь маш эсрэг байр суурьтай байдаг. Гэхдээ хамаагүй би энэ хоёр залуутай аль нэгэнтэй ч хамаагүй үзмээр байна. Гэхдээ дүрмийн хувьд ийм болохоор үнэхээр болохгүй байгаа нь харамсалтай байна. Сайн байцгаана уу? Би Сүн Шүвэй байна. Миний хоч бол цус дах. Би тэмцээндээ бэлтгэх гээд маш хүнд бэлтгэлийг хийсэн. Бүр 102 кг-аас 90 кг болтлоо 12 кг хасжээ. Саяхан хоёр удаа спарринг хийх үедээ гэмтэл аваад тулалдах боломжгүй болсон. Тэгээд манай шавь миний оронд тулалдахаар болсон. Гэхдээ шавь маань хэрэглэсэн бүтээгдэхүүнээ допинг гэж ерөөсөө мэдээгүй. Тэр гэнэтийн байдлаар энэ тулааныг богино хугацаанд хүлээж авсан. 93 кг-аас хасах хэрэгтэй болсон. Тэгээд 93-аас 77 кг хүртлээ хассаны дараа зүрх нь өвдөд байсан тул эмчид үзүүлэхэд эмчийн бичиж өгсөн энэ эмийг допинг хориотой эм гэж ерөөсөө мэдээгүй хэрэглэсэн байна лээ. Бид нар энэ эмийг хориотой эм байсныг мэдсэн даруйдаа Блэк холбоондоо мэдэгдсэн. Тиймээс бид нар ийм зүйл болсонд үнэхээр харамсаж байна. Манай гум миний гэм дээр 8 тэгээр ялсан. 7 хүнтэй байж 8 тэгээр. Тэгэхээр энэ бол бидний давуу тал. Энэ давуу талаа харууллаа л гэж бодож байна. Бид нар манай баг бол харьцангуй ийм эв нэгдэл сайтай баг. Тийм учраас бүгд нэг нэгэндээ маш сайн анхаарал тавьсан. Тэгээ тэрнийхээ эхлэлийг энэ дээр харуулж байна гэж бодож байна. За, тэгээд та бүхэнд амжилт хүсье. Тэгээ манай жингийн хоёр залуу хоёулаа ирсэн байна. Тэгээ хоёулаа тулалдах боломжгүй болсон байна. Тэгээ Хятадд надтай тулалдах хүн үнэхээр байхгүй бололтой. Ингэж л хэлье дээ. 然后 Энэ удаагийн тэмцээн дээр болсон асуудалд үнэхээр харамсаж байна. Миний хувьд түүнтэй тулалдахыг маш их хүсэж байгаа. Үүний тулд ч маш их бэлтгэл хийсэн. Гэхдээ л уучлаарай. Хэдийгээр манай хятад талын багт олон асуудал гарлаа. Гэсэн ч манай хятад баг Монгол багийг ялчих болохоор дараагийн улстай тулалдах үед миний тулааныг үзээрэй. Таны өрсөлдөгч хятад тамирчин бүр 1.8 кг хэтэрсэн асуудал гарлаа. Та энийг юу гэж харж байна? Тамирчин хүн гэхэд ямар ч хариуцлагагүй. Хариуцлагагүй байдал дээр нь жоохон миний дургүй хүрч байна. Ер нь бол жоохон надаас MS-д зөндөө орч чадсан юм шнэ. Энэ тэмцээн зохион байгуулалт талаас энэ шүүлтэн дээр ийм заалт оруулж ирсэнд нь надад их таатай юм. Зоёсон маргааш гоё гарсан. Гол гоё тулаан хийгээд ялалтаа аваад надад тэр би цагаас нь өмнө дуусгана. Тэгээд ямар ч байсан ялалтаа өөрөө өөрийн хүчээр аваад нутаг болно. Сайн байцгаана уу? Би Тууль байна. Би нутгаасаа ирэх гэж үнэхээр урт замыг тууллаа. Үүнээс болоод бэлтгэл хийх боломж байсангүй. Энэ асуудлаас болоод жин хасах сүүлийн өдөр бүр 5 кг илүү байсан. Бэлтгэл дээр хөлс ч гарахгүй байсан болохоор ийм юм болчихлоо. Үнэхээр харамсалтай. Хятад багийнхаа бусад тамирчдаас бас уучлалт гуймаар байна. Хариуцлагагүй маргааш сайхан дэвжээн дотор гоё уулзъя. Хэн хэн бэ гэдгийг харуулъя. Сайхан цус үзээ явмаар байна. Багийнхаа залуучуудаас уучлалт гуймаар байна. Та хэдийгээ ялна гэдэгт итгэлтэй байна шүү. Уучлаарай. Зүгээр дараагийн улс гэж байгаа штэ. Чамайг байхгүй байсан ч болно гэсэн утгаар хэлэх гээгүй шүү. Чи байвал бүр л сайн л даа. Гэхдээ чи байхгүй байсан ч гэсэн асуудалгүй, бид нар зохицуулна. Хэдийгээр би энэ удаад гэмтлээс болоод орж болохгүй болсонд үнэхээр харамсалтай байна. Гэхдээ та хэддээ итгэж байгаа шүү. Ялна шүү. За, тэгэлгүй яах вэ? Амжилт. Хэдүүлээ Монгол улсын багтаа тулалдаж байгаа юм чинь нэг багийн ахлагч сонгоцгооё тэхүү. Би Хуанялод санал өглөө. 选个队长吧。我投黄耶乐。 Болно, болж штэ, болно. За, тэгвэл би та бүхнийг тэмцээн дээр бүхнээ гаргаасай гэж хүсэж байна. Бид бүхэн энд улсаа төлөөлөөд, гэр бүлээ төлөөлөөд ирсэн байна. Тэгэхээр хичээхгүй бол болохгүй. Одоо бүгдээрээ 3 тоолоод Team China гэж орилъё шүү за. 说 Team China，来吧，预备，3、2、1 Team China! За, 3 2 1 гэж. За, эндээ сайхан оролцоолоо, тэгээд бүгд Бүгд өрсөлдөөрөө харсан шүү дээ, ер нь ерөнхийдөө өнөө. өнөө. Эхний тулаан тэгээд 2-0-оор эхэллээ. Азгүй шүү дээ. 2-0-оор эхэлж байна те. Багийн тэмцээнд. Үгүй, чи аз биш байхгүй да. Тамирчин хүн шүү дээ. Хариуцлагагүй байна те. Ер нь бол те. Гэхдээ тамирчин болохын тулд чи мэдээж өөрийгөө ялчаа тэгээд тэгж байж тамир хүн ялна шүү дээ. Өөрийгөө ялаагүй яаж хүн ялах юм бэ? Тэгээ бид нар багийн коллективтэй те, баг хамт олноор орж байгаа учраас багийн тулаан ч гэсэн бид нар баг гарч ирэх чухал ч гэсэн хувь тулаандаа бас тулаад ялах хэрэгтэй байхгүй тий. Тийм учраас бас харамсалтай байна. 2-0-оор эхэлж байна. Бид нар тий, тэгээд бид нар хичнээн өнөөдөр ингээд баг гээд явж байгаа ч гэсэн ялж ялагдах нь манай өөрсдийнх нь таблаа дээр өчигдэн энэ чинь би 30 угаасаа соло спорт угаасаа торон дотор бид нар бүгд тэр орохгүй нэг нэгээрээ л орно. Тийм учраас хувь хувьдаа тэгээд бүгд хичээл зүтгэлээ гаргаад хүн болгон Монгол улсын нэрийг авч гарч байгаа. Тийм учраас хүн болгонд хариуцлагатай тий. Маргаашийн тулаан дээр бас бүгд хариуцлагаа үүрж ялах болно тий. Хувь хувийнхаа өрсөлдөгч нарыг ер нь юу гэж бодож байна? Бүгд судалсан тий. Бүгдийн угаасаа бүгд л ялна гэж бодож байгаа. Гэхдээ нөгөө нэг тийм үг байдаг шүү дээ. Яг энэ бүхэндээ хэлэхэд айлын аавын хүүхдийг бүү бас гэдэг нэг үг байдаг шүү дээ. Адилхан ч гэсэн аавын хүүштэй гэдэг. Адилхан л аавын хүүхдүүд, адилхан л шөрмөстэй, адилхан тамирчин бүгдөө адилхан л яг өнөөдөр жингээ адилхан үзүүлээ. Тэгэл гол нь басж болохгүй тэгэл яг хийх ёстой юмаа бүрэн хийцгээгээл тэгэл дуусгая. Гэтэ одоо шааштай юу? Жаахан айлгах. Алтаа үлдээ өнөө я шааштай. Шаах гад ирсэн юм чинь. Тэгээ шаалгах гад хоёр нь балгачихлаа штэ. Жаахан Одоо тэгэж байгаа. Дотор хүн эсрэгээр адилхан аавын хүмүүс үү? Аавын хүүхдүүд биш вэ штэ. Шаана гээд ирсэн юм чи хэдүүлээ зөрөгтэйгоо шиг айтайх шиг үгүй хөө. Манай багийн уур амьсгал бол айгүй сайхан байна. Тэгээд бас багийн уур амьсгал бас жоохон байна. Маа ах жоохон том биетэйгээ тудлаа маань жижигхэн хоёрыг дандаа тэрдэг юм аймар дарамттай байгаа. Манай гараа харсан ч манай түн залдраа болчихсон. Ингээд дандаа хараад. Би бас ингээ харахаараа ингээд тэгэхгүй том биетэйгээ та бас аймар муухай. Дээдлэхэд бас болчихвол. Мексикод тудлаа тий. Багийн уур амьсгал. Аймар бүх хийвэл бүх бүгд тэгээд маргааш гоё алаа тэгээд. Дорнодоо гарч ирэх манай халдвар. За манай тэгээд амжилт. За. За нөгөө уухаа гэдэг юм. Өөрөөр за. За. Тэнгэр үүний хөрч бид Demons in my head again, let me grip my lyric pen. Fire burning from my junk, smoking now I'm pulling stunts. I won't stop, so don't confront too much. A boss to be a grunt. Watch my back and also front. You drop it off, I pick it up. Deep pockets a mean one, heavy like machine guns. Talking like they heard about me, they ain't never seen one. You ain't really bout it, I can see it through the screen, son. Taking lemon lane buses, never trust they trust from the buck jump. 20s in my loaded trunk, watch me make another hit. Yeah, I'm tripping, yeah, I'm tripping. Yeah, I'm tripping. Yeah, I'm tripping. Make another hit. Yeah, I'm tripping. Yeah, I'm tripping. Make another hit. Yeah, I'm tripping. Yeah, I'm tripping. Yeah, I'm tripping. Yeah, I'm tripping. Make another hit. Yeah, I'm tripping. From the buck jump. 20s in my loaded trunk. Watch me make another hit. Yeah, I'm tripping. Yeah, I'm tripping.